Байгаль орчин аялал жуулчлалын яам уул уурхайн салбар дахь байгаль орчинд нөлөөлөх байдлын үнэлгээ, байгаль орчны салбарын стандарт сэдвт мэргэжүүлэх сургалтыг зохион байгууллаа. Уул уурхайн ашиглалтын төслөөс байгаль орчинд үзүүлэх сөрөг нөлөөллийг багасгах, арилгах талаар тулгамдж буй асуудлыг сайжруулах зорилгоор холбогдох стандарт, журам, арга аргачлалын хүрээнд уул уурхайн үйл ажиллагаа эрхэлдэг аж ахуй нэгжүүдийн холбогдох ажилтнуудыг мэргэжүүлэх, чадваржуулах, хариуцлагатай уул уурхайг дэмжих зорилгоор энэхүү сургалтыг Сэлэнг аймагт зохион байгууллаа. Өнөөдрийн сургалт бол байгаль орчны нөлөөлөх байдлын үнэлгээ мөн байгаль орчны стандартыг сургалтыг бол уул уурхайн компаниуд болон төрийн бас байгууллагуудын хийж явуулж байгаа. Мөн сургалтанд бол орон нутгийн мэргэжлийн хяналтын байцаагчид болон байгаль орчны мэргэжилтэнд оролцож байна. За сургалтын зорилго бол уул уурхайн компаниудын байгаль орчны талаар хүлээх үүргийн хэрэгжилтийг сайжруулах, байгаль орчныг хамгаалах талаар хэрэгжиж байгаа хууль тогтоомж, хуулийн хэрэгжилтийг сайжруулах юм зорилготой. Үүний хүрээнд бол оролцогч талууд болох байгаль орчны үнэлгээ хийдэг компаниуд болон үнэлгээ менежментийн төлөвлөгөө боловсруулж байгаа компаниуд уул уурхайн компаниудын хоорондын ажлын уялдааг эрхлүүлэх үнэлгээ эрхэлж байгаа энэ компаниудаас уул уурхайн компани юу шаардах ёстой юм. Энэ талын мэдлэг мэдээллийг нэгдүгээрт өгч байна. Хоёрдугаарт нь байгаль орчны менежментийн төлөвлөгөө гэдэг зүйлийг хэрхэн үр дүнтэй бодиттой хийж боловсруулах юм. Үүнийг бол хэрэгжүүлсэдээ байгаль орчны нөхөн сэргээлт хамгааллын асуудлыг хэрхэн сайжруулах вэ гэдэг талаар бол сургалтын бас нэг гол сэдэв байж байгаа. Байгаль орчин аялал жуулчлалын яам Сэлэнг аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газар, үнэлгээ эрхлэгчдийн холбоо, төрийн бас байгууллага, нэгдсэн үндэсний байгууллагын байгаль орчны засаглалыг бэхжүүлэх төсөл хамтран Сэлэнг аймгийн нутагт ашигт малтмал олборлох үйл ажиллагаа эрхлэгч аж ахуй нэгжүүдийн төлөвлөлтийг хамруулан энэ удаагийн нөлөөлөх сургалтыг зохион байгууллаа. Энэхүү сургалтын үр дүнд байгаль орчны нөлөөллийн үнэлгээ, стандартуудын шинжилгээний талаарх ойлголтуудыг орон нутагт хэрэгжүүлэх замаар байгаль орчны үнэлгээний чанар сайжрах хэмээн зохион байгуулагчдын зүгээс үзэж байгаа юм а.